Zlato. Já si chukšruji. Ингээс атрахтай яад гин чи. Юу хөргий. Энийг авьяасгүй юм байна. Одоо ингээс ханц урлагийн нэг мундаг амт нь төрхөн гэсэн чи ямарч авьяас нэр нь тодордгүй энэ одоо. Хүй ер маттаа та. Энийг одоо лам болц гэсэн чи би өнөмшдгөө. Одоо тэгээ. Энэ одоо чи лам болоод тахт яад гин би. Одоо юм уншихгүй чи тэгээд. Унших юм аа уншина. Бас уйштгэл байхтай яана тэнийн лам багтай явах гэдэг нь өнөмшгүй шүү дээ би. За ямар гоё харагдаж байна та. Гоё байна. Гоё. Манаха. Манаха гэж нар солонго охинчнөө буюу? Гоё. Нар солонго оно. Гоё нүдээр таньлаа туяа байна шүү дээ. Өнгөрсөн өмрөөгчээр бүгдээр л нар цөлийн гойноос бичгэлдэлгүйгээд исэн хохин шттээ. Үгүй одно. Манай туяа чи янз сайхан хүн болсон юм шиг. Хагалгаа шттээ гоо. Хагалгаа багхгүй. За ямар гоё юм бэ манайха. За хаан ингэж гоё янзлуулсан юм. Битээ битээ. Үй, найз байгаад би. Ваад маягдсан нууцсан ч юм уу. Нэрэ найз янз бүр юм хийлгүүлээгүй. Аа, хийцэн дэж таарна шттээ. Чи нэрэ туяа муу юм уу? Үй, хагаа би. Тана, бай, чамаг ингэж тал битээлээ тайлаа хийчих. Юу. Юу. Ошмонаха. Яна дотоо болсон. Энэ би чатралд орохгүй болох өнөөдөр манай сонгодог дөөртэй. Би гээс толтой орчин хүрээд ир заяа. Үй, амч юм уу? Амч гэж та нар байж байгаарай. Туя байж байгаарай. Байж байж. Гүн энд. Үй, танаас чи. За та нар мэдлцгээ. За сайн уу? Санжин уу? Санжин. Туяа юу? Ти башгүй. Үе, манай ингийн сэглэг гошертаа. Хин бэ? Нар содон баг. Итгэж юу юм чи? Оо, ямар гоочлогтой байж ч юм бэ? Сайн уу? Сайхан сайн уу? Бид нар чиний эцэг чирэг дуудаад байгаа. Хүн яах вэ? Амьдрал нухлагдаад байх зүгээр. За юу вэ? Энэ битэр өдрөлг мэдлэлт юм дөө. Би чи зүгээр тусламжгүй гоохараад энэ дэр чи дахиад очичихдээ шүү дээ. Ангихан нийлгий даахан байгаа шүү. Даалгүй ди бүгдийн асуудал зөвтүүлнэ шүү дээ. Тэгээ энийг юм боосгалч нь гэж хэл санахаа бай тээ. Тэгсэн нус байсан биз дээ. Яава. Нус л ийм. Та насараа нусаа гоожуулаад явна гэж юу хэлсэн. Тийм шүү дээ. Багш. Бат. Миний үгээ ажилласан. Оо тав тав. За. Америк виз гаргасан. Бүх асуудал багш энэ дам хурна мэдээ. Оо я чи сая юу гэсэн бэ? Би батата шав орсон шүү дээ. Батату. Хи. Яа нэ энэ юм мэдсэн юм уу? Ини чиг уушаа сууж ирэхэд надад төсөөлөгдтгөө штеп. Яа на энэ чит манай ингээ ганц эс эс мэддэ. Үс мүсний ингээл хаг гой босцсон юм гой гоцоо мосоо жиз бис өгсөд нэг гой жийлбэ болох юм багсан чи тэнэ юм шиг юм алгаомсоо пүн гэж таргалаад юм дээл бэл өмсөд шаал тэнэг ямаа юм байна. Та цагаа юм та цагаа юм. Йоо манаха. За манаха миний хувь цогц дууслаа. Уй, бүрдэн болчихдээ юм уу? Өөтий санаа зовхон байхад хэд болж ин 7-2 болж байна. 7-оос яг фигура эхэлгий. Цогтуудаар эхлээд би гараад фигура хэрэг тусчих. Яг миний хувьд хант тоглолт дууссаа цалин аваад боллоо. Авиас гэдэр, жаяс гэдэр чичлээ. Уй, юу? За сайн уу? Манай гитүүч ээ. За манай гинц бизнесмен баяг ээ. За тэр театрын
мэт ивэн тэгэжтэй тэ намаа гол дурд нь тоглоулаа штэ өөр арга байхгүй штэ за яри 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 за эн чи хожигч юу гэж биш тэр яг манайха энэ тэмүүж юуний сургахгүй айч юу ойлгомжтой штэ гавлдлагатай гадаад дотоод сургалт өгсөж тэндээ шингэчихгүй юу тэгтэн зах нэр яах юм та нар ер нь сурмор гэж сонссон уу сонсохгүй штэ тэгээд ойлгомжтой Тэгэхээр занаач явах их замтай болчихжээ тий. Хийжээ. Тэгвэл энэ багшаагад ирсэн өнөөдөр. Эм багшаага цагаа барихгүй наяр. Хүүе нэрэ манайха сонсон уу? Багш багшиг сургууль дээр байгаа юм биш үү? Багшилж байгаа юм уу? Аа, ахтар хүн дикамикан болоо байлгүй. Гээгүй гоо. Өшт ерөөсөө бүнд багшиг очоод авчихдаггүй. Очоод авах. Зүгээр багш нар очоо. Бүгдээрээ багш нарыг бүнд очоо. Мандагатэр явнаа. Хонжоо татвэрнаа. Юуга хийгээд энэ сууж байгаа юм? Яасэ? Юу болсэ? Гэр шатаа. Зах зээлийн шуурхан. Би өнгөл өртлөө. Мань үтгэл манай сатан өрчөө. Манай сургуулийн цагаар тэрдлийн бодол дээр байгаа. Тоёо чи багш ийм байдалд орсон юм бол бидэрт эртний хэлэхгүй яасан бэ? Ядаж надад хэлсэн бол би ангийнхныгаа цуглуулад аль хэдийн арга хэмжээ авсан шүү дээ. Харин тийм ээ намайг уучлаарай. Юу уучлаарай гэж чи? Та ч гэсэн дээж. Хаа өнөө бидэр сайхан заа сургаж ясаа алт өгнүүд. Нөгөө нэг сайхан боломжсор тэнэг юм шиг царайлаа тэрэгтэй ингээд төмөр өрсөн сууж явахтай яах гэв та одоо. Газрын ханаас юм балеримтэй нийлцээ. Наач манай тэмүүч шин. Яна би чамай танихгүй юм биш үү? Одоо хүний дипломын ажил, докторийн ажил бичээд нөгөөдөл нарих өгсөөр байгаа даа ингэ. Сайн байцгаана уу? Яна ямна. Чи тэнийг болол хүний архиуж байгаа шүү дээ. Докторолоо дууд юм байгаа үз. Багшиг уруу татцсан тэнэгтэй буудлын дээр байж хахтаа яах гэж чи? Багш л өөрөө хамтлаг байгуулъя. Тоо хамтлаг гэж ямар юм бэ tie? Чөөрөө сая UBS бэс сонгод орё гэж хэлсэн мэт чи. Нэг хөгжмийн боловсролтой юм шиг таа зүгээр. Бат юм уу хийгээд хураа. Энэ ангийнхныгаа таньж байгаа үстэй багшаа. Нийлэгний өдөр шүү дээ. Өнөөдөр ч одоо тамарч марцсан сууж байна. Тэнжин үү? Эм бэ. Хоёо байна. Хагалгаа хийлгээд ийм гоё болсон шүү дээ. Би хаана гайгүй юм нөхөө. Гайгүй. Сүрийн мөрөө тусаагүй ээ чи. Ямар их тураа вэ чи? За сайн байна уу багшаа. Ээчдэг юм уу? Нарын солон байна уу? Нарын солон. Үхэй я бомбачад я хэвэрэж байна. Бом. Сайн байна уу багшаа? Энэ нэг сексуалын лам чи юу вэ? Аа. Батан. Татуур нь цам цам зөвсөж. Халуун байна аа багшаа. За би чам дээр очих нэг ном уншуулна. Тэгээрэй багшаа. За. Аман байна. За юу хийгээд вэ? Үгүй дүүрийн чадрыг дуулж байгаа шүү дээ. Дуучин байна хийж байгаа шүү. За манад нэг хүн нэмэгдлээ те манай амлаг. Тэв шин төр нөгөө хямны уулгач чинь. Сайн байна уу? За. Би тоосан дос. Энэ үзлийм чи юу вэ? Ой. За. Одоо бүгдээр нийлнэ. Багш минь. Хөдлөхөө. Тэж хүн үү? Үе миний нар сар, ижи нар сар ороод ирлээ штэ эн чинь. Нөө гидсэнд байсан чи ийм том болсон штэ. Ямар гидсэн? Ямар гин нөлөөл хөөгөөгүй та нар хоёрыг. Үе. Өлөвсөн хүмүүстэйгээ мэдлэг минь. Яас том болов вэ? Ээж нэг хүүхдүүд. За. Наа түч амгийнх нь өлөвсөн шүү. Хотлаа. Ахын чамаг өндөр болоо гэдээ услахгүй юу? За, ахын ерөөсөө нөлмөөгүй шүү. За, ахын нөлмөөгөө залгисан шүү, аа. Миний хөө машинтайгаа ирсэн юм байна үстэ. Тийм машин аваад ирсэн. Манай машинд хэн суух вэ? Хоогдоо хоогдоо хоогдоо. Давцгай. Машин явь. Явь. Явь тэмүүч. Тэмүүч би чамаас нэг юм асууя. За тэмүүч юм уу? Ойлтээ. Шүт ама чи яаж яг баларсан юм. Нэг гидэр баг. Шүт ямар амаа тийм. За яг машин. Та тэт чи хөдөл чи. Хойд араас нь хөдлөе. За та сайн уу? Таны би сайн уу? Ой яг хөөе тэгээд. Ороо гэрэм параметрууд үзэл байж л бай.
Та нагаа сайн биз дээ. Сайн сайн. Их чинь би сайн уу? Сайн сайн. Би чамайг дуулсаа. Их сайн яваа гэж. Одоо та нарын нэгэн ч гэсэн сайн явахад би баярлж ил суудаг. Багшигаа баг залуу байхад нь элдвээр хараа зүхэж исэн шидээр хилдэг байсан бол намайг уучлаарай. Зүгээрээ багшаа тэрэнд юм бодоод хэрэггүй. Тэр өгнүүдээ буцаагаад авъя. Зүгээрээ юм бодоод хэрэггүй багшаа. Би харинж баярлж явдсан шүү дээ танд. Андаа намайг загнадаг чи өдөрт хэрэгтэй би явж шүү дээ багшаа. Би харинж баярлж явдсан шүү дээ. Тэгэж бодож илүү байвал. Уу би одоо сая таныг энд ингэ сууж ийнэ гэж ёстой сансангүй багшаа. Би ч гэсэн чамайг ингэж явж ийнэ гэж ёстой. Кай багш минь энэ туяа чи туяа юм хэлэхгүй. Хэлсэн бол анги ч хөвгдөл байгаа юм чи юу гэж ингэж явуулах юм те багшаа. Тийм ах вэ? Миний л зурсан зураг төөрөггүй минийг нь бурхны зурсан зураг. Кай багш минь одоо өнөөдрөөс эхэлж ингэж явахгүй шүү багшаа. Хөвгдүүд нь байна ара өөрөөр амьдрийа. Одоо тань шиг хүн над хэрэгтэй байна. Ийм хуучны хүн бүр нохоо шиг үнэнч хүн хэрэгтэй шүү надад. За багшаа. Та манад ажилт. Би одоо чамд тус болохоос гай болно шүү. Ээ тус болдгоо байдгийг багшаа та манад манаачаар ор. Би өндөр цайл амлаж шүү танд. Очи цайлан пөллөөнч дүүрч. Аа. Энэ мө тэмүүчнийг нэг ажилд авчгүй. Аа тэмүүчийг нөгөө хэж манаачаар авчих та. Очо тэгүүлж болж шүү. Тэг. Нөгөө хэж гараад явчих. СПН телевиз 10 дугаар сарын X2 продакшн та.